من دوتا سان سان بينو لا سا تا بس إن تومرت أنا تلات بس أصلاً جدي غنغروس منا أتا إنك تومرو ريون ماش أصلاً جدي تل أتا تحصل ماشين دري تساعد كتا دي أصلاً جدي جن تا بيتني أتا غسل كارغا دين وعند شيء جن ساكن تنيت جدي جوتلا تا إن وعند شيء أتا بني تنيت جوتلا وعند شيء أتا هيتون عم تيجي هي يون يامر عم تكتر غر شنجد بتسين بها Коя хатви өдрийн богоч гол олон хийсэ. 10 атын хийж болсон. Тоглолтууд маш их авдی. Тэгээд одоо энд нэг ганц үлчэн очно хоёр хийгээд нэг юм зарчихэд. Нэг юм зарагдаагүй. Энэ. Яаж вэ? Энэ ямар хэмжээтэй вэ? Урташаа 7 метр, өргөш 280. 280 таа. Тэгээд дотроос өрөөтэй юм байна тийм ээ? Дотроо яг угаалгын өрөөтэй, усан дорд өрөөтэй. Тавиуртай. За би докторын үзүүлнэ. Энэ яг одоо урташаага ийм том машины харамаар хийсэн урташаага. Тэгээд урд нумтай хойно нумгүй. Тэгээд одоо сүүлийн том жибний абууд уутай байгаа. Тэгэл яг олдвол ер нь дандаа ардлын нумгүй урдлын нутаг юм. Савсхан байгуу гэхгүй. Зөв цартаа намгүй болох. Тэгээ сайхан орж буухад эвтэйхэн энэ шатын үүртлэгээ салгаар хийсэн юм уу? Тий, ингээ ихчихдэг байхгүй. Тий, ихчлэгээр хийсэн. Хагаад ингээ ихчихсэн. За зөв. Тэгээ манайх энэ бүтээлч монголчуудын нэг Creative Mongolia гэж бид нар энэ монгол хүн юу хийж чаддгүү, юу хийж байна уу, юу бүтээж байна уу гэдгийг ингээд үн төлбөргүй танилцуулдаг энэ хуудасаар ингээд энэ мэдээллийг түгээе. За та сайхан өөрөө алдар нэрийг нэг хэлнэ үү? Би бас түрүүнд асуусан байна. Намайг Сэрэн Дэмжих гэдэг хөө. За тантай ямар утсаар холбоо авах вэ? Сэрэн Дэмжих хаа? 8051 гэсэн үг. За гэлээ да. За ингээд би энэ тийм байна. Тэгээ тантай ингээд энэ вагончгийг сонирхож байгаа хүмүүс ингээд өөртөө ч холбоо ураад тэгээ манай бүтээлч монголчуудын нэгдлээс Creative Mongolia-гаас мэдээллийг харсан ингээд хилэнгүүдэн та санаа тийм ээ. Тэгээ сайхан хөөч өөрөө хүмүүстэй танилцуулаа, зург хөргийг нэмж үзүүлээд Тэгээ таны бас энэ хийж байгаа ажил үйлс чинь дэлгэрэх болтгоо ах тий. За баярлалаа. За гэлээ. За би энэ бичлэгээ үргэлжлүүлчихье. За энд вагон цэгний шатны хэсэг энд байна. Ингээд дээшээ ихөвдөг энэ хэсэгт ингээд ихөвдөг холбоос нь байна. Үе холбоос нь. За ийшээ энэ уртлын гисгтэн нунттай. За энэ нөгөө таа түрүү жипний дугуй ингээд дугуй гэж хэлж байсан. Ингээд сайхан. Тэгээ энэ машины том арамтай ингээд За тэр арын гисгтэр бол яг хатуу нумгүй тэгтээ ингээ хатуу сайхан бэхлэгтэй. За дотор талдаа бол за ийм сайхан талбайтай юм байна. За энэ бараг л орон суудлаар ороод ирлээ. Ингээ дээрээ ингээ сайхан 50 үртэй ийм онцлогтой ингээ. Тэгээ хоёр сайхан хоёр талдаа сайхан том сонгохтой. За энэ хажуудаа энэ угаалгын өрөөтэй. Тийм байж үртэй. Аа гоо бүр ингэж бас тогтоож болох юм яа ингээ байж үртэй. Захаан залган гэсэн үг баха яам гэсэн үг. Аа гэхдээ том давж яаж ярих вэ? Байж үрнэ. Тийм одоо маш их чинь голд бол 220. Аа тэгээ ингээ тийм байна. Тэгээ доошоо усан дээр цорхтой. Чин цорхтой. Тэгээ цоргоор нь дошоо. За ийм онцлогоор энд дээр нагаарч уустын хоолойтой байх. Юу ялсан байна. Аа яндынгаа хаах. За яндынгийнх нь энд ийм бэхэлгээтэй энэ аваар усан гадын нь салах бүлэгтгээ хамаарсан юм гэж хэлээ. За ийм заган багаанч байна. А тэр дээр энэ агаарч